нөө хэмж байна. Та бүхний өнөөдөр амланг алдахыя. Илүү 23-аас уучгий. Тэгээд өнөөдөр ер нь бол Good Friday буюу сайн даасан гар гэдэг өдөр. Тэгээд энэ подкастыг та дараа сонсож байгаа бол би өнөөдөр энэ подкастыг хийсэн гэсэн. Өнөөдөр бол Иесусийн загламаа дээр цовдлогцсон өдөр гэсэн. Тэгээд энэ өдрийг маш олон хүмүүс мацаг байвалж, эсвэл баярлаж, эсвэл би нэгэ дайлж, янз янзын байдлаар тэмдэглэдэг байна. Тэгээд зарим нь энэ зүг мэддэг ч гоо өдөр хүмүүс ч бас байдаг. Тэгээд яг юу болсон бэ гэвэл Иесус түнд өнөөдөр би чамд хэлгийг өдөр чам нартай хамт явж байх болно гэж Иесус яг хоёр гимнөлтөнд хамт цоглогдсон байна. Тэгээд нэг нь Иесусыг мөрөөд, нөгөөх нь мөрөхгүй байсан. Тэгээд мөрсөн хүн гэж хэлсэн байна. Энэ 6 дугаар цаг орчин байсан нөгөө 9 дугаар цаг хүртэл бүх газрыг харахгүй юм руу. Нар хаалхлагдчих сумын хөшөө 2 хэсэг болон урччээ. Иесус аваа, таны гарт би сүмсээ давтгая гэж чанга дуугаар хашгирлаа. Үүний хэлээд тэр амьсгалаа хураа. Энэ үйл явдлыг харсан зүйтэн дарга Бурхны магтан энэ хүн үнэхээр бүгэн хүн байжээ гэв. Юу болохыг харсан тэнд хамттай ирсэн ард олон болсон явдлаараа цэж хэдэлсэн буцсан явж байна. Тэгээд Иесусийг халилаас тагсан эмгтээчүүд болон түүний таньдаг бүх хүмүүс нь бүхнийг алсаар шүрсэн зогсож байна. Тэгээд Иесусийг таньдаг хүмүүс алсаар шүртэй ойрхон болохоор дандаа түүнийг жавдалсан, зотсон тэр хүмүүс байж байна. Түүний сайхан дамжилж байсан хүмүүсийн нэг нь үнэхээр гин зүгөө зүгээр хүн байсан байна гэж мэдсэн байна. Тэгээд энэ үйл явдал бас сүмний хөшөө хоёр хэсэг болон урагдчихж байгаа. Энэ үед ариунаас харан руу орох төр боломжийг Иесус бидэнд олгож байгаа. Тэгээд нар халтч сүмний тэнгэрч гисэндээ тэнгэр газар нийлж байгаа юм шиг болж үнэхээр бурхан шин тэмдэг үзүүлж байгаа юм бас. Тэгээд Иесус авдаа аваа таны гарт би сүмсээ татхыг гэж чанга дуугаар хашгираад энэ бүх гүцлээ гэж өнөөл хэлдэг нөгөө энэ л өгнөд төр байхгүй. Тэгээд үнэхээр бүх юм нүглийн төлөөсөнд урга явж байгаа ялгдж байгаа. Иесусийн цус бол үнэхээр үнцэтэй цус. Цусны тухай ойлголтыгсаа ойлгохгүй бол гин нүглийг зөвхөн цус цэвэрлдэг. Ертөө уц заримдаа зөвхөн бохорч юм уу бүр төвтэй шурхасаа шаардлагагүй гэдэг шиг. Зөвхөн нэг усан угаагаа тарилдаггүй гэдэг шиг зүгээр нэг хургын цусан тарилдахгүй. Хурх хургатаа цэвэр нэмдэг маруны дан бүхний хүү хургын цуснад бидний гинүүл тарилж байгаа. Тэгээд хүмүүс Иесус харахтаа зарим хүн доогт томжилч энэ зэрэг хилтгэлтэй. Чиний хүмүүсийн хүн цагтмаа цодлодож байгаа. Та бүхний хүзүүндээ үрдэг төр цагтмаа. Таны үрхстэйсэн цагтмаа. Харин оронд нь Иесус бидний өглөө төгсдөлсөн цагтмаа. Ордны Иесус таны оронд цодлодож байгаа. Бидний бүх гэмгэл өдрөр үрж байгаа. Тийм учраас та нар гин нүглийн хүнд очих өрх шаардлага байхгүй. Өөрийгөө буруутгах ч гэсэн шаардлага байхгүй. Маш хурдан цэвэрлэгдэж өөрчлөх хэрэгтэй. Эзэн бурхан юу хийсэн гэдгийг ойлгох хэрэгтэй. Иесусийн ширхэг идэгсэн гэдгийг мэдэж, тэрийг хүлээж авах хэрэгтэй. Энэ цаг мөчид Иесус тантай байна уу? Иесус хаан юм бэ? Бухны үг таны зөвхөн дотор байна уу? Эзэн миний тамигээр үгээр миний зүрхсэтгэлийг удиртаач. Миний эзэн жинхэнэ эзэн болооч. Зүгээр нэг өрүүлдээр хамт суудагч юм уу? Эсвэл нэг цүнд явдаг хүн биш. Харин жигнээсээ эзэн хүлээж чамаасаа гэж би чинцэлээ сөхөрч байна. Эзэн гэдэг нь таны амьдралыг удиртана гэсэн. Иесус Христос таны амьдралыг удирдах байна. Бурхан тань үнэхээр хайртай. Тийм учраас сүрийн ганц хүүгээ өдөр түнд таны төлөө илгээсэн. Тэгээд тийм учраас таны бүтэн өртөө нутчин ч гэсэн чухал. Таны бүтэн өртөөнөөс санаа бүзээрээсээ гэж жидрэлээсээ хүсдэг шүү. Тэгээд энэ бүхний Иесус эртнийтэй хэлтрэнгүй хийж байна. Баярлалаа.